Өнөө цагийн нүрсүүд нь өнгөнд хууртаж, мөнгөнд богдлож. Харын нүгийг амандаа хагас дутуу бувтнасан. Хазгай тэр үгс нь холын гайг чирсэн. Бурхан би дотор нь бодол санаа нь буртаглагдсан. Бузгай яваа нэгнээ байдаг чадлаараа зулгаасан. Дороо яваа нэгнээ дордоож дарж чирсэн. Сайхан сэтгэл гэх жинхэнэ сав юун хомсдсон. Сархад гэдэг умдаанд саваагүй биеэ эзэмдүүлсэн. Оюун санаа гэх жинхэнэ онцролдоон тайлагдаа нүгүй байж огторгуй ертөнцөөс давна олон уулыг давсан. Өнгөд орчлонд огтхоо мэдэхгүй. Өлмийд орох газраа ч танихгүй. Түүх шас тэр юугаа төөрүүлж нэг мөшгсөн. Дүрс нь алд биеийнхээ төөрөг заяаг мэдэхгүй. Удам судар юугаа умартаж холоог гээсэн. Ураг төрөл дээдсээ танилгүй өдий хүрсэн. Өндөр тэнгэрийн таалалгүй өчнөөн олон бөө гэгчийн өмнө өвдөг тухай нийлүүлэн өмөлзөж зовлон тоожсон. Өндөр хайрхтын алдрыг өөрчилж самууруулж сарниасан. Өргөнний орчлонг өнгийн мэлмийгээр хилаасан. Өндөр төрийн дээдсүүд нь өвөр дотроо дайсагналцсан. Халх Монгол угсаагаа ханцуй дотроо наймаалцсан. Хайрхан уул толгодоо хагасалж харийнханд өгсөн. Хамаг зон олноо. Хагаралдуулж дотор нь бутархсан. Хан төрийн сэнтийд харлахан бодолд нь сандайлсан. Балагта тэдний хороор баян хангаан лус тогширсон. Төр нь төвчгөнөж түмэн олон нь өмсөн.